Ямар сони юм бэ? За хэлж мэдэхгүй юм байна. Наа чин болж штэ. За эсвэл би л хэлж мэдэхгүй шүү. Тимээ нэрээ тийм те. Ямар ч ирэ чөлөөтэй өрнөх газар бол том өрөө. Гэр бүлийн радиогийн том өрөөнд цуглацгаая. Сайн байна уу? Танд энэ цагийн мэндийг гэр бүлийн радиогийн 1-р студиэс хөтлөгч Эрка, хөтлөгч Очроо, хөтлөгч Заяа, найруулагч Мизүгийн хамт та бүхэнд том өрөөний сэдвийг дэлгэхэд бэлэн болсон байна. Тийм ээ. Бид хамт байгаарай. Манай бодон дээр тавтаа морил. Тийм ээ. Өөрсдийн гоё сэтгэгдэл, өөрсдийн үзэл санаагаа комент хэсгээр бичээд ороод ирээрэй. Тийм ээ. За тэгээ бидэнтэй шууд гоё амьдаар ярилцахын тулд 9986 1045 9986 1045 дугаар руу залгаад холбогдоод ороод ирж болно. Манай том өрөөнд бол үнэхээр сонирхолтой сэдвүүд хөндөгддөг байгаа. Тэгээ та бол бидний чочин. Юу? Чочин. Яа, нойр дутуу байгаа болохоор энэ хэл ам ерөөсөө залгаад ороод иргүүд чочоод. За тэгээ чи хэм бэ? Чочин. За тэгээ манай гэр бүлийн радио том өрөөнд мөн бас хамт байхыг хүсэж байгаа те. Дэлхийн өнцөг булан бүрт байгаа хүмүүс мөн бас www.ceg1045 цэг эмээнээр шууд Албаар тэгж хэлээд байгаа юм уу? Тэгж байгаа. Саяхыгээд албаар тгснэ тий. Харин тэгсэн үү? За тэгээ бас Facebook дээр манайхан бидний царайг харахыг хүсэх юм бол Кириллээр гэр бүлийн радио хүсэхгүй байгаа шүү дээ. Царайгаа одоо хүснэ гэдэг. Одоо хүсэлнэ. Бидний царайг харахыг хүсвэл биш. Бидний царайг хараарай гэсэн. Тий, хараарай гэж тушаагаад тий. Хараараа гэвэл яах юм? www би бүр төрсөн чинь. Тэгээ шоу Facebook хаяг дээр одоо юу байгаа? Гэр бүлийн радио 104.5 гээд Кириллээр бичээд ороод ирэхэд байж байгаа. Тэгээ манайхан гоё хамтдаа бас манай бодон дээр суухыг хүсэж байгаа бол тэр хүмүүсээ меншн хийгээрэй. Меншн хийгээрэй манайхаа. Өнөөдрийн сэдвийг бол би төрүүлээд ямар нэгэн байдлаар санал асуулга бүгэлж чадахгүй байгаа тийм. Нэвтрүүлэг дуусны дараа би санал асуулга бүглэнэ гэж бодоод ингээд тэрийг харж байгаа да. Үгүй одоо яриаг сонсноо. Яран дундаас тий. Өнөөдрийн санал асуулгын сэдв буюу өнөөдрийн ярилцах бидний том өрөөнд ярих сэдв оролж ирж байгаа сэдв хотын амьдрал уу хөдөөний амьдрал уу гэсэн сэдвээр ярилцах гэж байгаа гэсэн. Хот уу хөдөө юу гэдэг сэдвийн хүрээнд хамтдаа ярилцах болно. Та хотод байж байгаад хөдөө рүү шилжсэн үү? Хөдөө байж байгаад хот руу шилжсэн үү? Тэгвэл бидэнтэй ярилцахад яг туршлагаасаа хуваалцах яг зөв цаг чинь энэ шүү. 11 биш 9986 1045 9986 1045 35 цэгийн маань гэр бүлийн радио 104.5 гэсэн крэлэр бичээд Facebook дээр байгаа хуудас руу яг одоо дүрстэй байгаа нэвтрүүлгийн доор комент бичээд ороод ирээрэй. Хот уу хөдөө юу залуучуудаа. Ер нь Монгол хүн болгонд нэг юм мөрөөдөл байдаг штэ. Зүлгэн дээр гэрээвэрээ зүгээр л нэг сайхан амьдрахсан да гэж. Гэтэ нэг тэгж чаддгүй те бүгд. Яг хүсэл нь тийм байгаад байдаг. Боловч яг бодит амьдрал дээр бол нийцдэггүй, наалдаггүй. Гэтэ ер нь орчин үеийн тренд бий болчиход байгаа шүү бас. Байгаа. Зоригтой бас чадвартайнууд нь зарим нэг тийм гэр бүлүүдээс мэрсэр те хөдөө рүү гарч амьдарж байгаа нэг тийм үлгэрчээ зарим нэг гэр бүлүүд бас байгаад байгаа. Одоо жишээлбэл энэ гэр бүлчин бол хөдөөнөөс хот руу ороод ирсэн байгаа шүү дээ. Би бас хөдөөнөөс хот руу ороод ирсэн шүү дээ. Ахлаад байгаа ч дээ. Манай надад чи баг хөдөө. Үгүй хотын дүүрэг гэж чи хөдөө гэж бодож үзгүй шүү дээ. За хөдөөнөөс хот руу орж ирсэн хүний хувьд аль альныхаа амьдралыг нь л ингээд бас туулж үзэл, туршиж үзэл явж байгаа хүн шүү дээ. Гэтэ хочроо саяхан заяа. Хөдөө рүү бас нүүхүү гэсэн бас бодол байсан байлээ шүү тий. Яг их үү? За. Тэгэхээр очроод их ярих юм байгаа гэж. За өнөөдрийн мэдээж хотын амьдрал уу хөдөөний амьдрал уу гэд одоо санал асуулгаас Facebook дээр байгаа. Тэгэхээр манай яг одоо сонсож байгаа манай том өрөөний бодон дээр байгаа. Эрхэм зочин та хотоо хөдөө юу гэдэг дээр ямар ч сан дараараа одооны байдлаар бол одоо хот дээр 3 хүн дартсан байна. За би бол нэг нь байгаа тий. Би бол нэг нь тий хот дээр дартсан байгаа. Яг тэгэхээр яг хот дээр дартсан яг гэвэл хотод амьдарч байгаа учраас би дарж штэ. Ямар хэрүүлж юм бэ зэ? Дарж штэ гэж үгээд. За 3 жилийн өмнөөс яг орон нутагт олон жил амьдарч байгаад те хот руу орж ирсэн. Тэр минь надад үнэхээр хэрэг болж байгаа. Намайг илүү хөгжүүлж өгч байгаа те. Чадвартай болгож байгаа. Олны дунд бас илүү эрч хүчтэй ажиллах бүтээмжүүдийг нэмж байгаа учраас би хот гээд дарцсан юм а. Гэхдээ миний дотор бол хөдөө рүүгээ орон нутг руугаа буцаад очиж амьдрах сонирхол
сэтгэлийн мухарт бол юм гүн хүсэл байсаар л Одоо байгаа. сая очрыг ярианд ингэлээ л дээ. Хотод ирээд ингээд би өсөж хөгжөөд гэлээ. Хөдөө өсөж хөгжих боломж бол байхгүй гэсэн үг юм уу? Яг уу одоо би энийг ярих гээд байна тийм Аха. ээ. Тийм учраас байж байгаарай. За тэгвэл Эркагаас асууч. Би Хотоо хөдөө юу? очроо би гэхдээ ер нь яг санал нэг байна. Би нэг тийм хөдөө гарч яг амьдрахыг нэг юм мөрөөддөг нь хаашаа. Мухарт бол байдیں۔ Тэр нь арай нэг өөр зорилготой, бизнесийн зорилготой. Би нөгөө ер нь нэг тийм фермер тэ нэг юм мал аж ахуй хөгжүүлэх юм хүсэл байдیں۔ Гэтэ энэ миний нөгөө мөн чанарын эсрэг юм байгаа маа ус. Яг мөнгө нь гоё боловч мөнгө олоод цөмлүүл алгана гоё те. Гэхдээ миний мөн чанарын эсрэг гэдэг нь ямар ч тань гэхээр би нөгөө нэг ийм гадагшаага тэгээ би нөгөө хүмүүсийн донд байхгүй бол би ингээд өөрийгөө алдчихдсан билээ. Би нөгөө хүнтэй газар л байж ээж би ингээд улам гоё үт юм билээ. Тэгээ өөрөөрөө байдаг. Тэгээ хүн байхгүй газар ингээд ер нь бол хөдөө гэдэг чинь ер нь л жоохон тусаарлагдсан шүү дээ. Ялангуяа Монгол шиг газар бол хөдөө нь ингээд бүр хязгаар үгүй уудам те. Тэгснээ хүнийх нь тоон 3,500,000 тэрнийх нь талаас илүү нь баг Улаанбаатарт байдаг болохоор хөдөө гарахаар нэхвчлэн л зилүүд газар очих гээд байна. Тэ? Ер нь сонголт нь. Тэгэхээр нэг аймгийн төв сумын төв дээр байсан ч гэсэн ер нь бол хүний тоо айгүй цөөхөн байх гэдэг шүү дээ. Тэгэхээр надад хараа миний нөгөө нэг хүнтэй байх гэдэг энэ мэдрэмж маань айгүй хомигдох гээд байгаа хөөхгүй. Тэгэхээр айгүй аргагүй болчих гээд байгаа. Өөрийнхөө үнэл чанараас нь зөрчилдөөд байна шүү дээ. Тэгээ бодит тавьчих. Тий яг нөгөө миний нөгөө дотор хүний нэг юм юмнаас өөр болчиход байгаа маа. Түүнээс биш хөдөөний нэг юм гоё юм байдаг шүү дээ нэг юм тааваараа эрүүл энэ гэсэн те ахуйтайгаа ойрхон Хүнсэн нүдлээ эко тий. тийм гоё юмнууд нь бол байгаа. Тэгээд нөгөө зарим нэг бүтээгдэхүүн жишээлбэл бидний авдагаас илүү гоё, органик мөртлөө хямдхан олдох боломжтой тийм. Нөгөө нэг зах зээлийн төлөө ингээд нүдэ ухаад өгч бэлэн хүмүүсээс ангид учраас бас нэг тийм хүн чанар ханхлах магадлал бас нэлээд өндөр. Тийм бас нэг сайхан гарын ах нар бол байдаг ч гэсэн нэг тийм гоё, нэг юм нүнжигтэй тийм ах нар бас байдаг. Тэгэхээр хөдөөг сонгож байна гэсэн үг аа. Хөдөөний гоё юмнууд нь байгаа ч гэсэн би бол хотыг сонгож байна. Уучлаарай. За ойлголоо. Наран жаргал Пиренлегийн хувьд бол хосолсон амьдралаа. Хүн өөрөө нийгмийн харилцаатай болохоор хосолсон амьдрал зүгээр гэж бодож байна гэдэг саналаа илэрхийлсэн байна. Тэгэхээр цаа ч гэсэндээ хотын амьдрал уу, хөдөөний амьдрал уу гэдэг дээр санал бодлоо илэрхийлээрэй. Наран жаргал Пиренлег би бүр залгаачаа гэж бодмоор байна. Хүсэж байна. Ягаад тэгэхээр хараа наран жаргал Пиренлег чи жиггээ хослуулж амьдарч байгаа юм. Хослуулж амьдардаг байхгүй. Хинтээ бичрээд рүү нэг явчихна. За тэгэнгүүт заримдаа болохоор Элизабет хотхоноос Элизабетээс нүүчээг бол тэндэл байгаа байх гэж бодож байна. Тий. Элизабет хотхоны тэдэнд амьдардаг юм аа. Тэндээс нүүчээг бол тэндэл байгаа. Бага. Тий. Хинтээ бачратын тэдэн балтгаа тэгж байдаг. Чичээ бараг тэгэл тэндэл байгаа. Мал аж ахуй эрхэлдэг байж байгаад мал аж ахуйгаа жоохон болоод одоо нэг жуулчны нэг юм бизнес хийж байгаа. Тийм амар мэдээ. Хаус яаж байгаа. Тэгээд бүр удам судраа. Гэтэ яг нэг үгүй ихэд би бас наран жаргал Пиренлег дээр очиж нэг хэд хоног нуруугаа амраамаар л байна. Амраамаар байна. Хауст нь очиж таруулзмаар л байна. Үнэний мөөрөө сонсмоор л байна. Нуруугаа үнэний мөөрөө энэ үү, энд заяагийн мөөрөө энэ үү, ялгаагүй мөөрөө шүү дээ. Тэр нь арай өөр мөөрөө. Тэрнийхэн сүүгийг ядаж би явах юм да. Сүү үлдэрлээд чадчих. За. Ажлаа зүгээр. За тэгвэл миний хувьд гэвэл байна шүү дээ тийм. Миний хувьд бас л ялгаагүй хөдөө байчаамсан гэдэг бодол байдаг. Миний бас нөгөө мухарт нэг зүлгэн дээр. Тий. Бүр хөдөө явж амьдрий гэдэг шийдвэр би бүр нөхөртөөгөө гаргах гэжсэн. Тэр бүр ингээд Орнод аймаг. Үгүй. Тийм ч хол явахгүй л те. Тархан руу явах тийм төлөвлөгөө гаргаж ирсэн. За одоо дархныхын чинь бид нар хөдөө биш мэш гэдээ ороод ирнэ шүү. Үгүй яг ингээд Улаанбаатараас гарахыг ярьж байна. Улаанбаатараас гарахыг яриад байгаа байхгүй. Дарханд очиж суурьшээ гэж бодож исэн байхгүй. Тэгээ ингээд бодоод ингээд хамгийн түрүүнд надад бодогдсон зүйл нь юу вэ гэхээр нөө ажлын байр. Дархан радиотэй болов таргаа те. Бага дарханд радио байгаа л да. Том радионуудтай яа. Радионууд байгаа. Тэгэд ажлын байраас авахгүйлаа дараагийн сургууль цэцэрлэг гэдэг зүйлээ би яг нөөнд судалж чадаагүй учраас за энэ удаа ингээ болиё гэж болжсэн байхгүй юу. Тэрнээс ч бүр яг явах гэжсэн. Яг явах гад баг дараа жилүүгүй юу эсвэл нам руугүй юу гэд ингээд баг шууд энэ байраа зараад шууд тэнд очиж байрмаар гэдэг шууд ингэж бодчихсон. Тэгэхээр дархан байр жоо үнтэй гэсэн шүү дээ. Тийм үнтэй гэсэн. Улаанбаатарын харах уу байна гэсэн. Тийм ялгаагүй гэжсэн. Тэгэнгүүт одоо яг манай дүү ингэж хөдөө хотыг хослуулж амьдарч байгаа байхгүй юу. Хаана? Уг нь бол унган хотын хүүхэд байхгүй юу. Тэгээд мэрэгчлэн
хилийн цэрэг одоо нөхөр нь бол хилийн цэрэгт ажилладаг гэсэн. Өөрөө бас дотоодын цэргийн сургуулийг төгсгсөн хууль хүчний байгууллагын хүн байгаа даа байхгүй юу? Тэгээд одоо 2 хүүхэдтэй болсон. Ажлын байрны шаардлагаар явдаг. Ажлын байрны шаардлагаар сургуулаа төгсөөр шууд нөхрөө дагаа хилийн цэргийг дагаа авчиж байгаа байхгүй юу? Йоо амар амьдрал одоо хүртэл байт юм уу? Одоо бол нэг тийм дарга марга хийгээд явж байгаа нөхрөн дарга хийгээд явж байгаа ихнэр яг хажууд нь ингээл бас хүүхдүүдээ хараад давхар нөгөө өөр туслах ажлууд өөрийнх нь мэдээж тэр чинь нөгөө нэг мэрэгжилтэй нь ойролцоо учраас ингээ ажлуудаа хийгээд ингээ явж байгаа гэсэн үг байхгүй юу? Ямар кинон дэр үлээ нөгөө нэг суманд томилогдоод нэг явдаг штэ. Нүгэл тим кино шиг амьдрал байт юм уу тий одоо? Томилогдоод. Үгүй хилийн цэрэгт тэр нөгөө нэг юу гэдэг лээ? Цэрэг бол одоо хойрлоо штэ бас. Хойрлоо тий. Яг л тэр газраа л байгаад байгаа л гэсэн үг байхгүй юу? Би одоо өөрөө бол очиж үзээгүй л байгаа. Тэгээд тэр дүү маань яадаг вэ гэхээр хөдөө рүүгээ илүү их тэмүүлдэг. Хөдөө рүүгээ илүү их тэмүүлдэг. Яагаад гэвэл тэнд очихлаар зарлага багтаа гинэ. Тэгдэг гэсэн харин. Зарлага багтаа тэгээд нэг тийм нэг яг яагаад чим хотод орж ирэнгүүт ингээд нэг тархин ядардаг гинэ. Хотын чимээнээс хамгийн түрүүнд болдог гэнэ. За тэгээ хүмүүс дандаа ярьж байгаа зүйл нь дандаа ийм нөгөө нэг сөрөг зүйлүүд ярьдаг учраас тэрнээс жоохон ядраад байдаг. Тийм учраас хүүхдүүдээ аваад аль болох хотоос гарахыг ирмэлцдэгэ гэд. Тэгээ өөрөө хотын хүүхэд юм болохоор аль болохоос нэг хот руугаа орж ирэх гээд нь штэ. Ямар нөхцлүүдэд хот руу орж ирдэг вэ гэхээр за заримдаа цагаан сараар золох гэж. Тийм, заримдаа цагаан сараар золох гэж орж ирнэ. Заримдаа болохоор сургууль соёл одоо жишээлбэл эдгээр чинь нөгөө мэрэгжил дээшлүүлэх янз янзын сургалтанд сууж байгаа шүү дээ. Түүнээс олж орж ирнэ. 2 удаа жирэмсэн. Түүнээс олж төрөх гэж орж ирж байгаа. За тэгээд сүүлд болохоор хөдөөний нэг зүйл нь нөгөө эмнэлгийн тусламж жоохон хэцүү байдаг учраас заавалчгүй хэрвээ жоохон хүн дээр өвдсөн тохиолдолд хот руу орж ирж эмчлүүлэхээс өөр аргагүй болдог нь ингээ нөгөө хот хөдөг сонгох уугүй юу гэдэг дээр асуудал үүсгдэг гинэ. Тэгээ мэдээж энэ ч нэг цаашлаад дараагийн ингээ ажлын томилгоо болоод ингээд яваад ирэх юм бол аль болох хот руугаа чиглэхийг хүсэж байна гэдэг бүр ингээд өөр юм бодол байгаад байгаа байхгүй. Тэр нь юу вэ гэхээр мэдээж 50 байгаа боловч хүүхэд байгаа нөхцөлд яагаад аргагүй хотыг чиглэх нь зөв юм байна гэдэг дээр өөрсдөө яг шийдчихэл байгаа юм байлээ л дээ. Тэгээд тэгэнгүүт би дунд нь ингээ алцганчиж байгаа. Наран жаргал пэрнлээ бол нөгөө нэг Элизабеттэй байгаа гинэ. За тэндэл байгаа. Яг хосолсон амьдрал гэдэг чинь өөрөө айгүй чухал л да. Хотод бас хүний хэрэгцээ байна, хөдөө бас хэрэгцээ байна те. Тэг ер нь яг ингээд наа чи ер нь энэ нийтлэг асуудал واخхой. Хотынх ингээ хөдөө амьдрахыг хүсдэг те. Хөдөөнийхөө одоо хотод амьдрахыг хүсдэг واخхой. Тэгэхээр түрүүн чинь надаас асуужсэн шүү дээ одоо орон нутагт олон жил амьдарсан хөдөө тий орон амьдарж байгаад одоо хот руу орж ирээд 3 жил болчихлоо шүү дээ. Хотод орж ирээд би маш олон юмнуудын одоо боломжуудыг олж харж байгаа байхгүй. За тэгэхээр юу гэхээр одоо нэг дижитал одоо ертөнц бий болцсноос хойш орон нутагт амьдрангаа ер нь бол хотод амьдарч байгаа юм шиг амьдарч болох юм байна гэж байгаа. Сая би нөө хинтэд очисон чинь нөө гүнрэг гэдэг пэйж бууц ажиллаулдаг нэг залуу Пүүжэгээ залуу байгаа. Тэнгүүд хинтийн аймагч өөрөө 60,000 хүн амтай байхгүй. Гэтэл өөрөө олонгууд 188 буюу бараг 200k дагагчтай пэйж ажиллаулж байгаа байхгүй. Тэгэхээр Улаанбаатархан дагадаг байх. Тий, тэгэхээр орон нутагт амьдарч байгаа ч гэсэн контент одоо сошиалар те үйлдвэрлэж байна. Юма хийж болж байгаа байхгүй. Тийм олон дагагчтай те ажил мэл хийгээд боломжтой. Тэгэхээр сошиал хөгжиж байгаа учраас одоо хотод амьдрнаа хөдөө амьдрнаа ерөөсө хамаагүй. Тухайн цаг үед нь ердөө хэрэгцээгээ хангаад иргүүдээ явчихж байгаа. Хоёр тэр нэг Монгол Про гэдэг нэг залууг бас мэдхүү. Нэг видео гэдэг хоол хийгээд ингээд хоолоо идэдэг нэг залуу байдаг хгүй. Зөндөө л олон хүмүүс хараад байгаа. Мань нөхөр Монгол Про гэдэг нэртэй бүр контент хийдэг. Мань нөхөр болохоор нэг тийм жоохон төвөөс жоохон зайд юм шиг байгаа. Нэг юм юу та хүлэмжтэй. Яг иймэрхүү юмуд бас яваад байгаа хгүй. Одоо ер нь яг ийм контент хөгжүүлж байгаа хүмүүс нөгөө хөдөөний амьдралыг харуулж байгаа хосуудын залуу хосуудын ийм контентууд бас айгүй богино рилүүд хийгээ сонирхолтой байна тий бас тэр нь айгүй сонирхолтой зүгээр яг нэг байгаагаараа одоо жишээлбэл ингээ нүур амаа будцсан дандаа гоё байгааг харуулах гэхээсээ илүү хүмснийхэн завсраа кант татсан ч гэсэндээ нусанд гоожоод нөгөө хүүхэд нь гадаа явж байхад энийг зүгээр л ингээ байгаагаар нь харуулад ингээд ингэж байгаа гоё л доо тий ягаад ч юм зүгээр нөгөө нэг хотод хөдөө гэд ингээд ярингуут юу яадаг вэ гэхээр нөгөө жоохон ингээд өөрийнхөө байдаг гэл ингээд ярьдаг штэ. Хотод олоод ирэхээр өрсөлдөө их болчраас арай өөр зүйл харуулах гээд байгаа нь өөрөөрөө биш байдлыг улам илүү мэдрүүлэх гээд байгаа юм шиг байгаа тэр хүн. Өөрөөрөө биш байж ич тэр хүн бусдаас өөр болох гээд байгаа гэсэн үг. Тий.
Хөдөө болохоор тэр зүйлд санаа зовх зүйлгүй харин энд өөрөөрөө байснараа бусдаас өөр шүү гэдгээ мэдэрсэн байгаа, ойлгоцсон байгаа хүмүүс байгаад байгаа болов гэдгийг нь ерөнхийдөө гадарлаад бас их зөрөгтэй байна гэж бодоод байгаа. Надад бол хараахан тэр зөрөг нь байхгүй л байгаа юм. Эхнэр өтөөр тараа яг хотын хүмүүс гэдгээ яаж мэдсэн гэхээр нөгөө нэг 5 жилийн өмнө бид нар чинь 7 жилийн өмнө юм биш үү? Хүний нутагт очиж амьдрах одоо тийм боломж гарахгүй юу? Тэгээ очиж амьдэрсэн. Тэгсэн чинь тэр чинь нэг юм тэр улсынхан чинь бүр айгүй сонио амьдэрд юм билээ. Бүр уул мууландаа ингээд түр ингээд би дааж амьдэрд юм билээ. Тэгээ манайх нэг юм хотхонд амьдэрж байсан. Тэгсэн чинь тэр хотхны хүмүүс гудамжиндаа ингээд явахгүй зөө. Хотхондоо ингээд явахгүй гэж бод. Тийм бүр эзгүй юм шиг юм мэдрэмж төрүүлдэг хөхгүй. Тэгээ хүмүүс нь машиндаа суугаад гарна. Өөр явгүй. Шууд крашнаас аваад явна. Тэгээд тийм мэдрэмжийг ингээд авцсан чинь эхнэр үтээр 2 жил байх та зөө. Юу гэж мөрөөдсөн гэж. Хүний мөрөөд. Улаанбаатар хотод очоод тэр төв шуудангийн уртлын тэр гудамжаар ингэж алхахна. Би тэр алхсан шүү дээ. Яагаад чи бүр тэр ингэ нэг гой санагдаад байгаа юм чи бүр ингэ хүмүүс бужигнсан гэ те. Бүр ингэ мутгагүй шүү дээ тэр чинь нэг юм мутгагүй хүмүүс бужигнж байгаа шүү дээ. Нэг яриа цогцолтой гоо шүү. Юу болж байгааг ойлгохгүй. Тэгсээр нь ингээл бужигнаа. Тийм юм амар гой мэдрэмж төрөөд идэм билээ. Хот руу төмүүлээ те. Улаанбаатарт ч бол зүгээр л нэг юм бужигнсан гэ чимээтэй хоолны газар орж хоол идэн мэдэн тэр гэж бодож байгаа юм чи. Тийм балаан мөрөөд юм би. Яг нь гурилын мэдсээр байгаа мах идмээр санагддаг. Хүний нэг юм сэтгэл зүй хэрэгцээ болчихж байгаа байхгүй. Тийм л. Одоо би түрүү нөгөө нэг очроогоос асуулт асуумаар байна л да. Очроо нөгөө хотод орж ирэнгүүтээ би ингээд маш олон талаараа хөгжсөн гэж ингээд яриад байна шүү дээ. Тэгээ би түрүү асуусан чи дараа нь хариулъя гэсэн шүү дээ. Одоо жишээлбэл хөдөө орон нутагт ажиллаж амьдарч байгаа тэндээ бүр төрөөд өсөж өндөж байгаа хүмүүс байгаа даа шүү дээ. Тэр хүмүүс тэндээ өсөх боломжгүй байгаа юм уу? Гэхдээ яг ер нь юм болцсон. Одоо боломжтой байсан юм байна. Гэдгийг би одоо хотод орж ирээд ойлгочлаа шүү дээ. Одоо бол амар хэрүүлж байна. мэдлэг ур чадварын хувьд бол одоо хот хөдөө гэж ялгах бол одоо айгүй тэнэг асуудал واخхой. Ер нь Монгол гэдэг өөрөө нэг тогооч нь өөрөө л хөдөө сайхан тал нутаг л байна. Хот гэдэг үл яг хамтдаа хөдөө сайхан нутгийнхан бөөгнөрчөөд байгаа л нэг цэг байгаа واخхой. Ялгаа баахгүй гэж би бол шууд харж байгаа. Тэгээ яг би ажил мэргэжлийн онцлогоос болоод сэтгэл зүйн онцлогоос болоод хотод амьдарсан дээрөө хөдөө амьдарсан дээрөө гэдгийг сонгож болох юм байна гэж харсан. Жишээ нь одоо би ингээд урлаг уран сайхан сонирхож байгаа. Тэгээ дээрэс нь бизнес эдэрс ингээд сонирхож байгаа. Ийм хүн учраас олонний хөлийн газар гэж ярьж байгаа шүү дээ. Олонний хөлийн газар ирж өрсөлдөөн дотроос илүү их юм сурж хөгжиж байгаа газар байж хүмүүс үйлчлэгээ үзүүлж байна бас тий. Тэгээд ингээд сурж байгаа. Хэрвээ би магадгүй зөвхөн төрийн алба ч юм уу багш хийдэг тий. Иймэрхүү зүйл байсан бол хотод хийн үү хөдөө хийн үү ялгаагүй болчихж байгаа байхгүй. Хөдөө илүү их нэмэгдэл цалингийн нэмэгдээд араа өндөр цалинтай мөртлөө зарлага нь бага болоо явчихж штэ. Дээрээс нь төгжил мөржил гэж стрессдэхгүй. Амар амгалан те ер нь бол ингээд амьдарчиж байгаа. Тэгэхээр ажил мэргэжлийн онцлогоосоо болоод хийж байгаа зүйлсээ болоод хот хөдөө амьдрах уу гэдгийг бол сонгох нь айгүй чухал юм байна. Би бол яг хосолсон амьдралыг бол ер нь сонгох гээд байгаа гэсэн үг байхгүй. Би тэнд бас нэг юм хэлэхэд Дорнот аймагт ингээд олон жил амьдрахтаа тэндээсээ би ингээд сошиал ертөнц хөгжчөөд хахад яг хотынхонтой адилхан хамтдаа хөгжиж явах боломжтой байна гэдгийг олж харж чадахгүй байгаадсан байхгүй. Хот руу л орчих юм бол гоё болчих гээд байна л гэж бодоод. Тэгсэн чинь одоо энд ирсэн чинь би тэндээч яг ингээд хотод байгаа шиг хөгжөөд юм хийгээд яваад явах боломжтой юм биш үү гэдгийг олж харсан бохоо хотод ирээд. Чи тэгтээ хоттой байсан дээр юм байна. Чи наашаа байсан дээр. Яаж байгаа? Өглөөний хөтөлбөртөө. Би ер нь маргааш явна гэхгүй. Тэгвэл би хосолсон амьдралыг хүсээд байна. Ойрхон ч юм уу те хоттой ингээ ажил төрлөө хийждэг. Одоо энэ чинь ойрхон нэг 50 км ч юм уу. Магадгүй энэ урталт ойрхон Төв аймаг ч гэсэн байж л байгаа байхгүй. Багнуур ч юм уу те ажил руугаа шууд сав гээл нисэл ирдэг те нисэлдэг те. Далавч оргцсан те. Гэхдээ Төв аймаг бол ойрхон те нэрээ. 50 км. Тийм хосолсон амьдралыг одоо мөрөөдөж байна. Ер нь би өөрөө байгаль хийдэг айгүй ойрхон байх дуртай юм багхгүй. Загас жарахаа хөөцөлтөл явдаг те. Тийш те нэрээ. Тийм хүн учраас хосолсон амьдрал бол их чухал. Тэгээ бас энэ дэр юм байгаамаа. Яг одоо ингээд клубийнхаа ингээд найзуудтай хажууд нь байж нөлөө аавна гэдэг үл бас араа өөр. Сошиалоор ингээд юм сонсоод байдаг мэдлэг ур чадварын талаар ингээд юм сонсож ингэж нөлөө авах нь шал өөр. Харин яг тэр чадвартай хүний хажууд нь ингээд хамт байгаад хамт ажил хийгээд явж нөлөө авах гэдэг чинь бас шал өөр байгаа даа. Үнэ. Тэгэхээр одоо би залуу хүний хувьд хот руу ирээд бас ур чадваруудаа ингээд эзэмшээд явж байгаа нь бас зөв гэж би бол бас харж байгаа. Тэгээ буцаад явж болно шүү тийм үстэй. Хизээ буцах уу? Мэдхгүй маргааш ч магадгүй шүү. За Эркагийн хувьд би болохоор нэг хотыг бол ерөнхий хөдөө рүү болвол ер нь баг явахгүй шүү. Бодол байгаа. Нэг төрөүний чиний нэг дүүгийн гэдэг шиг нөхцөл байдал бас байна л да. Одоо манай хоёр хүүхэд чинь нэг нь 16 та нэг нь 13 та байхгүй.
том хоёр нь. Баг нь бол одоо ингээд 6-тай. Тэгэхээр одоо баг нь бол сургууль сурах бол хэрэгцээ бол байна шүү дээ. Яг баг сургууль мургуулд нь бол хөдөө байж болох ч гэсэн мань хоёр бол одоо төгсөх анги учраас энэчнээ байжгаад нэг юмны зүрээс атгамаар байна шүү дээ. Энэ хоёрын учрыг олчвол бид нэр дараагийн нүүдлээ бас бодох гэхээр нөгөөх нь одоо дунд анги манг руу ороод ирнэ бас лайтай. Тийм байна. Тэгвэл ер нь 3 хүүхдээ хөлийн дөрөнд гарын ганцхан хүснээ дараа гэж байгаа юм биш үү? Тийм нэг тийм бааз байгаа. Бид нар бол бүр тэгээд байгаа. Нөгөө хөдөө амьдрах хүслээ нэг ингэж дараая гэж бодоод байгаа. Улаанбаатараас жоохон гадагшаага нэг юм бас боломжийн нэг бойдоохон газар тэгээ модзот устайгаа жоохон ойрхон газар нэг юм хөөрхөн цомхон жижигхэн одоо битэрийн төрөний байрсан байшин бол нүсэр байшин байхгүй юу асар их хөрөнгө зарцуулсан тэгээд айгүй их юм том тэгээд дулаан мулаантайгаа холбоотой юм аймаар байшин байхгүй одоо тийм бол чадахгүй их тийм цомхон юм хөөрхөн хөнгөн шингэн нэг тийм те бүр дургу өрөөдөө өргөөд аваа явчихдаг байсан ч яах вэ гэсэн бодолтой байна нэг жижигхэн байшинтай нэг мод дуусныхаа ойролцоо гэтээ жижигхэн гिचгээр хараа манай 3 хүүхэд одоо сургууль мургуулаасаа эргэж ирлээ ээж аав дээр очлоо гэхээр унтуулах газар байхгүй болохоор бас ч гайхаал байна. Тэргээ бас сайн бодож жогоод нэг тийм бойдоохон газар нэг юм хашаандаа нэг хоёр ямаатай нэг үхэртэй нэг юм тий юуны жимсний буттай нэг тийм хашаатай болмоор байна. Одоо ийм байгаад байсан шүү дээ. Одоо жишээлх юм бол хот дээр яриа л да. Хот дээр гэр хороололд байгаа хүмүүс л жоохон хэцүү амьдралтай хүмүүс нь гэр хороолд байгаад байранд байгаа хүмүүс нь бол боломжийн амьдралтай хүмүүс нь байранд орчоод байна гэж үздэг байсан үе чинь ерөнхийдөө ард хоцрож тэгсэн шүү. Яг одоо ер нь газартай айлчин баг баян айлдаа орчих гээд байна. Ирээдүйд баг тэгнэ гэж ингэж яриад байгаа. Одоо жишээлх юм бол нийтийн орон сууц бол зөвхөн тэр метр квадраттай л байгаа болохоос ш стожийн тааз нь шалан айлынх болчиход байгаа шүү дээ. Тэгээд нөгөөдөл нь ингээд за юуны магад янз янзын асуудал гарлаа байгалийн хүчин зүйл боллоо гэж нураад унчих юм бол ямар ч найраа байхгүй болчих жишээ нэ. Тэгэхээр газартай байгаа хүн хожиж байгаа шүү гэдгийг одоо ер нь энэ тэндгүү контент бүтээгчид бол ярьсаар л байгаад байна л да. Гэтэл одоо яг нөгөө хот маань өөрөө яг тэр газар гэдэг зүйлийг ингээд чөлөөлөөд аль болох ийм орон сууц барихыг илүүд бас үзээд байна л да. Тэгээд ингэхлээр энэ хүмүүс маань яаж байгаа вэ гэхээр жоохон хотоос гараад гэтээ хоттой ойрхон хот хөдөө хоёрыг хослуулж амьдрах амьдралыг боломжтой айлын хүмүүс болоос сонгоод идэг болчиход байна. Тэгжилээ. Яг гоё амьдраад илээ те хүмүүс. Тийм тэгж амьдраад байгаа. Өчтөр би нөгөө юу яасан нөгөө найзуудтайгаа клубийнхаа комеди гэдэг найзуудтайгаа цуг яг энэ сэдвээр ярилцсан явлаа л да. Ер нь бол яг ийм яриа өрнөсөн. Хүн болго ер нь хөдөө хүсэж байгаа. Хөдөө байгаль дэлхий Монгол гэдэгч угаасаа л хөдөө сайхан тал нутагчтай. Бүгд тэрийг хүсэж байгаа. Байгальтайгаа ойрхон сайхан амьдрахыг хүсэж байгаа. Тэгэхээр энэ зүгээр хөгжлийн асуудал яригадаад байгаа. Тэнгүүд ялгаа байна. Одоо жишээ нь орон нутагт амьдарж байгаа мөртлөө бүр хотынхноос илүү хотцсон зарим нэгэн залуучууд байна. Гэтэл хотод амьдарж байгаа мөртлөө яг хөдөөнийхноос илүү хөдөөний хүмүүс бас байгаад байна. Тэгэхээр хувь хүний нөгөө хандлагаас хамаарат би илүү их соёлтой байх уу? Тийм. Орчноосоо биш. Одоо хандлагаасаа хамаарат би яг хөгжилтэй байх уу? Тэ өөрийгөө хөгжүүлэх үү? Орон зай хамаарахгүйгээр те гэдэг асуудал бий болоод байгаа байхгүй юу юм. Тэгэхээр одоо ялгаагүй болчиход байна л да. За би одоо та хоёроор төсөөлүүлээ заяа. Хэдүүлээ төсөөлнө гэсэн. Манай сонсогч ч гэсэндээ хөдөө амьдрах уу, хотод амьдрах уу гэдгээ өөрөө өөрсдийнхэн хүрээнд сонгоцсон байгаа болвол одоо яг нэг төсөөлөн бодох нэг зүйл явах гэж байгаа гэсэн үг шүү заа. Ихэн очрооч хөдөг сонголоо юу хотыг сонголоо. Би одоохондоо хотыг сонгочоод байна. Хотыг сонгочоод байгаа. Эрк олоорэ. Би бас одоохондоо хотыг сонгочоод. Нэг нь хөдөг сонгоч идэггүй. Би хөдөг сонгочоо хөдөг сонгоч. За тэгэнгүүт яг тэр байгаа газраа одоо ингээ хотод хөдөө очичоод байгаа гэсэн үг байхгүй Эрка. За очроо бол мэдээж яг хотод ирсэн байгаа даа л да. Тэгэхээр энэ нөгөө нэг илүү төсөөллийн учраас Эрка дээр айгүй ажиллаж иж байгаадгүй. За тэгвэл Эрка дээр ажиллуулчих заяа. Хөдөө очиод хамгийн түрүүнд одоо хийх зүйл чи юу вэ? Одоо жишээлбэл ажил, амьдрал дээр хэрхэн яаж одоо ингэж өөрийнхөө бодлоор хэрвээ миний бодлоор ингээд зохицуулчдаг бол ингээд амрах гээд байна гэд ингээд юм яриа штэ. Ерөөсөө амархан. Төсөөлт байгаа юм чи угаасаа. Харин тийм төсөөлт байгаа штэ. Би бол ажил хийнэ гэж бодохгүй байна. Би чамайг төсөөлч өмнөөс нь төсөөлчлээ нэг хувин байрцсан ингээ үнээс хаах гээд ингээ. Дээлтэй явж энэ. Хувингаар сахгүй шүү дээ. Яг ингээ хоёр ингээ. Хувингийн доор нь тавина штэ. Үгүй шууд ингээл залгаад. Өөрөө шууд ингээ чиглэгээ саалтур залгаад хөөе. Шууд уучих гэдэг. Банк гээд момент нь залгаад автоматар сууж. Мөөм гинэ. Үнэн тэзээ мөөм байсан юм. Залгаад энэ хөдөө явахгүй. Тэр нь хөдөө явахгүй мэнэ. Хоёрыг л хотын хүүхдүүд болохоор чи ингээ ойлгуулах гад
Арай. Үнэний мөмиг дэлэн гэдэг юм аа. Үгүй тэгдэггүй. Дэлэнд нь залгаад ингээд сайхан соруулаад ингээд За одоо тэгвэл Эркагийн хөдөө очиж байгаа яг төсөөллийнхээ амьдралыг нь хэдүүлээс. миний хөдөө бол маш амархан зүйл. Би ерөөсө гол ингээд байшин барихад хамгийн том хүндрэлтэй асуудал нэг цахилгаан дулааны асуудал үүд юм билээ. Энийг л төгс шийдмээр байна. Би хараа нарны панел. тий нарны панелаа боломжгүй юм билээ. Яг одоо тий маш үнэтэй мөртлөө дулаанаар ингээд байшин хангах боломжгүй. Одоо энэ нэг залуучууд hybrid house mouse гэдэг ингээд нарнаас ингээд Эрчим хүч авдаг тий нэг ийм эрчим хүч авдаг байшингууд яриад байгаа. За тэр үнэхээр ажиллахгүй бол заяа. Би ингэж бодоод байгаа. Нэг юм жижигхэн хотгон шиг юм байна заяа. Гэхдээ тэр нь дундаа нэг юм жижигхэн дулааны станцтай. Ой. Дулааны станцтай. Хай. Дундаа нэг юм жижигхэн септик танктай тий. За. Одоо бохроо ингээд цэвэрлдэг. Танк гэхлээр нь одоо байлдаанаас хамгаалдаг. Буулчих юм. Хажуу авиргийнхантайгаа байлдах юм байна. Бааш шийсээ ингээ хоримтлуулдаг нэг юм нийтийн юм юутай гэсэн дундаа. Тэгээд 3 4 айл ч юм уу нийлээд нэг дундаа нэг тимтэй байчин. Тэгэл болоо. Тэгэл 3 4 айл дундаасаа нийлээл тэрийг ингээ галын түлж яадаг нэг хүнээ цалинжуулаад суулгах чинь. Өө за. Тэгэл болоо. Тэгээд цэцэрлэгтэй. Тий. За тэр цэцэрлэг нийтийнх байж болно. 3 4 айлын дунд цэцэрлэг байна. Тэгээ ер нь бол Америкт ингэдэг байхгүй. Home school гэдэг бүр гэрээр хүүхдээ хүмүүжүүлдэг бүр арга техник ухаан байна. Аха. Тэгээ тэр сургуулиудын эрхийг нь аваад тэнцээ хэрэгжүүлэх юм бол бүр Америкийн сургууль төгссөн гэдэг сертификат авдаг. Өө. Тийм боломж байдаг учраас тэр бүрэн боломжтой байхгүй. Тэнгүү дараа юу яах гэдэг нэхэр хараа. Тийм жижигхэн одоо вант ус байгуулах гэдэг нь шүү дээ. Дундаа одоо халаалтын систем. Ер нь бол хороолол байгуулах гэдэг юм байна тийм. Хотхон л байгуулах. Тэгээд хараа дундаа орлоготой. Тэр нь яадаг вэ гэхээр одоо манайх нэг тусдаа нэг 20 үнэтэй байлаа гэхэд очрог 20 үнэ танаа 20 үнэ. Ингээ нийтээ 60 үнэтэй байна. Өө лайлаа бид хоёр чамд дааж явах юм уу? Тэгээ шүү дээ бүгд бөөнөр хамт байна шүү дээ. Тэгээ хуршүүд байна. Яа холбоо. Тэгээ өглөө болон гуруулаа нийл суугаад эфирээ асаагаа те. Юунаас ярьж ийн гэдэг нэг хөдөөнийхөө нэрийг хэлээл те. Улаанбаатар хот руу цацад зарна хөөе. Хөөе. Эфирээ зарна хөөе. Үнэ авч яв зарах юм уу те. Тэгээд манай эхнэр танаа нөхөр манай нөхөр танаа зүгээр нөхөртэй үж идэг наасан те. Тэгвэл хөдөө явах хэрэггүй юм шүү. Танаа Би л манай авч үнэ мөнөөс авахгүй шүү. Яавар маялаа. танаа манай эхнэрүүд танаа нөхөр заяа. Ингээд энэ гурав ингээд гараад үнэ мөнөөгөө сааж авах хооронд гуруулаа эфир өргөчөөл гараад үнэ мөнөөгөө харах. Энэ минь 3 үнэ сан манай нөхөдөө үнэ сахах. Саахгүй. Тэр харин саалтур гэд байна штэ. Байх юм уу? Саалтур нь автоматар заалгах чинь тэгээд Саалтур ихтэй. сүү компаниудад ингээд шууд тэрий чинь нийлүүлчихдэг. Саалтур гэдгийн тэрий чинь угаасаа. За. За. Тэгээд саалтураа залгаад сүгэ авчил зараал мөнгө нь бурзаана. Зөв мөнгө нь л асуудал байхгүй. Ерөөсөө юу барих вэ тэл гол асуудал байна. Тэгэл юу барих уу гуруулаа ярьж байгаа л ингээл дундаа фаунтен те одоо нэг усан ориглоор барайл те. Тинчэнэ жижигхэн Улаанбаатар байгуулчин зөө. Тэгээд хаана уулзах юм гээд нөгөө фонтан дээр уулзах энэ дээр тэгэл те. Фонтан дээр уулзах юм. Тэгээд хүмүүс нэмэгдээд ирэх юм шүү. Тэр нэмэгдүүлнэ угаасаа. Тэгээ хүүхд за айлгалаа тэгвэл жоохон хотоос зайдуу гараад гарангуудаа 3 айл нийлж байгаа л home school хийчих. За хотын дарга нь хэн болох юм бэ? Тэгэл би штэ. За. Тэгээд home school хийчин заяа. Тэгээд танаа 3 хүүхэд, танаа 3 хүүхэд, манай 3 хүүхэд ингээ нийлээ хийдөө. Бүр ингээ 11 хүүхэд болчихлоо штэ. 11 хүүхдээ суулгаад нэг багш хичээл 11 штэ. Математикийн эдний ихнэр орчих. Манай хой. Би хэрвээ чи хотын дарга болох юм байна те. Би хэрвээ хотын дарга болох юм бол шуу хүн амынхаа өсөлтийн хөгжлийн бодлогын төлөө ингээд шүү. Хөтөлбөрүүд гарган заяа. За ингээд хүн амаа өсгөцгөө яа. Тэгээд бүгдээр эрт унтна. За хүүхдүүд бүгд тусдаа унтаа. Харах үйлчилгээ явуул. Хүүхэд дарга үйлчилгээ те. Тэг бүр шалгадаг те. Яа шалгаа. Хүн амынхаа өсөлтийн төлөө чи өнөөдөр зүтгэсэн үү? Наа чи гоё юм байна. Арай. За одоо Эркагийн байгуулсан хотын дарга болмоор байна уу? Болно шүү дээ. Хотод нь ер нь болно шүү дээ. Би болмоор байна шүү дээ. Хүн амын өсөлтийн төлөө л бодлого хэрэгжүүлдэг те. Би өөрөө үлгэр жишээ намайг харъя. Би хотын дарга заяа очроо. Гэтэ би чамааг юу яана? Хүн амын өсөлтийн бодлого хариуцсан сайдаар тавьчихсан зүгээр. Өө тий болох юм. Бодлого хариуцсан. Яа амар нийлэлтэй. Чи бол гүйцэтгэгчтэй. Ямар ч тийм одоо альбан тушаал байхгүй чамд. Би очихгүй штэ наа чи. Юу гэсгүй. Чи баясаад хоёрыг Яа авчих. чи бараг технэ штэ. Тэр нөгөө нэг хотын даргийнхаа нэг бас нэг ямар сайд болох юм бэ нөгөө нэг те. Та нар намайг хэрүүлээрэ барахгүй шүү. Яа за. Хил амны сайд гэсэн. За. Тэгээ манайх өөр хотуудтай 8 ээ штэ бас. Манайх сүү гарах чинь. Тэгээ нөгөө аймагуд руугаа мах цах аавна. Айгуу гоё. Болж байгаа үстэй. Би очихгүй. Би угаасаа. Гүй супер хөөе. Засмал заан тавьчин тэгээ. Гүй би ер нь хоёртай хамт амьдрахгүй. Гүй тусдаа. Бүх юм тусдаа байна. Гүй. Гэтэ нэг зэглэгаан бүх юм нэг байхгүй юу? Би зүгээр дарахын явлаа. За тэгээд
За Эрикийн чамайг төсөөллийг зүгээр ажилд авчиад өгөө. үргэлжлүүлээ сонсъё. Өөр тэгээ яах ингээ болоо. Гэхдээ ингээд л амьдрал бүр бурзаачих жоохоо. Аюу хөр. Энэ бол гэхдээ мөрөөдлийн зүйлээ Тэгээ энэ Улаанбаатараас бүр тийм хол яахгүй. Наадах саний нөө Эрикагийн ярьдаг мөрөөдөл яг мөрөөдөл биш аахгүй. Энэ бодит болох боломжтой. Одоо зарим нэгэн аль би одоо хар өрөнд манай нэг таньдаг хүмүүс өдр байна те. Хамтын амьдрал гэдэг юм чинь өөрсдөө одоо бий болгож эхэлж байгаа маш олон хүмүүс байна. Одоо янз бүрийн юм хэцүү цаг одоо ингээд ирэх боломжтой болчиход байгаа байхгүй юу? Тог дасрах ч юм уу, дайн дажин ч юм уу, эдийн засаг нөлөөлөх ч юм уу, иймэрхүү асуудал бий болно. А төнгөд яг юм нэг хамтын амьдрал гэдэг зүйлүүдийг одооноос эхлүүл Монголд хүртэл ингээ хэрэгжүүлээд эхэлж байгаа байхгүй юу? Хамтдаа ингээ амьдрна. Тэгээ шууд нэгнийх нь амьдрал одоо гэр бүлд асуудал байшин барих асуудалгаар бөөнөрөө очиод сав пигээл бариад. Тий, community гэж гоё өсөх хэрэгтэй. Харин тий, яг тиймэрхүү амьдрал одоо манай UB comedy-гийн Бата хүртэл тийм community үүсгэх гээд одоо энэ налаахын ишээ том газар авчаад байгаа шүү дээ. Тэндээ бүр юм төлөвлөгөө гаргачаад юм худган ямарцсан хуцаа одоохондоо байгаа. Тэр нь одоо яг яаж явж байгааг мэдгүй төлөвлөгөө. Тэнцээ ингээ маш олон айлуудад ингээ ногоон зээлэр ингээ байшингууд гаргаад өгчий гэж байгаа. Тэгээд тэр дундаа голдон цэцэрлэгтэй сургуультай. За тэр хамт амьдарч байгаа хүмүүс нь өөрсдөө ингээд багшлан яан те халаалтай хариуцна гэх түрүүний хэлж байгаа шиг. Энэ бол яг Эрикагийн хувьд битэрийн өнцгөөс ингээ харахад Эрикаг мэдж байгаа учраас тийм ээ. Эрикагд мөрөөдөл гэж харагдаж байгаа бол цаан ч хүмүүс яг бодит болгоо явж байгаа зөндөө билээ. Санаагаа болгоод алдсан шүү дээ. Гүг одоо нэг юм найзуудын дунд нэг юм яриа байдаг байхгүй. Хамтдаа байшин барь. Тэр нь бүтэхгүй зөө. Зүгээр л яг ийм санаа нийлсэн ийм хүмүүсээр л бүрдэх ёстой юм билээ. Заавал найзууд байх албагүй. Яг тэгэл хөршийн холбоо молбоо гэл нэг нэгийг таниал ингэ штэ. Гэхдээ энэ бас нэг мөнгөтэй холбоотой асуудал л та. Мөнгө нь айгуу чухал. Жохон өртөг өндөрт. Нэг ийм одоо Украин ферм байгуулахад нэг тэрбум төр хэрэгтэй юм бэл. Тэгнэлтэй. Энэ аваа юм бэл. Тэгэхээр би одоо ийм хамтын амьдралуудыг зохион байгуулж байгаа маш олон ийм гадаад дотоод те комьюнитиудыг одоо ингээд юм харж байгаа байхгүй. Гэтэ тэр эдийн цаашдаа үргэлжлэн явах ганцхан зүйл байгаа. Ганцхан зүйл юу вэ гэхээр тэр хүмүүс дотоод ийм зүрхээр нэгдэх хэрэгтэй болчиход байгаа. Тэгвэл хэрүүл гарна, асуудал гарна, тэнцэж хүн амьдарч байгаа учраас 10 айл, 20 айл нэгдэд амьдрах бөө асуудал болох боломжтой. Тэгэхээр нэг юм нэг гэсэн юм нэг одоо юм одоо гол мөн чанар тэр амьдралдаа ингээд юм юу байдгийг яг амьдрчий гэсэн хүсэлтэй тий нэг нэгнийхээ төлөө гэсэн яг тийм хүмүүс тийм зан чанар байхгүй хүмүүс нэгдэж чадахгүй байна гэж би харсан. Бид хоёрт бүр хийлгөө бүр гоё юм. Өвлийн хүлэмж барьчин зэ. Тэр өвлийн хүлэмжийн захилгаан халаалт малгалт хэрэггүй. Газрын хүнээс ингээ халаалтаа шийдчихдэг. Би бүр тийм шийдэл харцсан байна. Монголд хийж ийн хүн. Тэгээ хараа өвлжөнгөө тэнцэн ингээд помидор нь ургана. Нөгөө спинач нарийн ногоонууд нь бүгд ургана. Тэндээсээ ингээд за үнэгүй гэх нь хаашаа тий. Тэр чи мэдээж тэрийг барихын тулд зарлага байгаа шүү дээ. Өөрөө болон ойрын хідэн хүмүүсийн хэрэгтэйгээ эко хүнсээ ингээд тэндээсээ ингээд бүгдээ хангачна. Тэгээ нэг нь ингээд яг үнэ мүнэгээ хариуцаад ингээд ер нь одоо ингэж байгаа наа эдийн засаг хэрвээ би зүгээр хаа төсөөлж байгаа хөөхгүй одоо ингээд дайм бол ингээд эхлэл гэж яа чи ингээд надад ийм мэдрэмж төрчлөө нэг нь намайг хот руу яв гэд нэг нь намайг хөдөө оч гэд ятгалга хийгээд би ингээд алинд нь очих уу гэж байгаа юм шиг санагдав. Одоо ингэж байгаа хөөхгүй дайман болоод ер нь би төсөөлсөн байхгүй шүү. Энэ зөвхөн эхлэлтэй цаашлаа бүр юу болох юм мэдэхгүй. Тэнгүүд хүн дэлгүүрээс юм худалдаж авч чадхаа болох тийм цаг үе ирж магадгүй би зүгээр бодсож байгаа байхгүй дотор. Тэгэнгүүт одоо махаа өөрсдөө те малаа тэжээгээд сүүгээ тэнцээсээ уугаад одоо төмс ногоогоо тарьж болж байна. Гурилыг болгонгод бас тариа тэрэмдэж болж байна. Цахилгааныг одоо үүсгэж болж байна те дулаан мулаа ингээд. Ер нь миний яг мөрөддөг ганц амьдрал бол дэлгүүрээс юм худалдаж авахгүйгээр өөрөө хэрхэн яаж байгальт хийгээсээ хүнсээ энэ аргад ер нь одооноос эхлүүл ингээд юм суралцъя гэж бас бодоод байхгүй. Одоо бүр тэгж бэлдэж байгаа хүмүүс байгаа шүү дээ. Ер нь хэцүү болоод ингээд яах юм бол бүр майхнаа бэлдсэн. Уул хадаар ингээд явах машинаа бэлдсэн хүмүүс байна цаан чинь. Гүг одоо энэ жавхлан ах шиг одоо тэгж бас буруудаж болохгүй шүү дээ. Нэг юм гэр мэр төдийх нь те нэг 5 ширхэг лаамаа тийм аргаар бэлдэхгүй шүү дээ. Яг бэлдэх арга нь бол яг миний хэлээд байгаа арга. Гэ нэг юм харуулаа нийлцэн тий. Өнөөдөр том өрөөний сэдвд хотын амьдрал уу хөдөөний амьдрал уу гэсэн сэдвийн хүрээнд бид ярилцаж байгаа. Манай хоёр бол хэрвээ хөдөө гарах юм бол иймэрхүү амьдрал байвал үнэхээр тасарсан гоё яана. Яг ингээд гэхдээ тасарсан ч гэсэндээ хүмүүс ингээд биелүүлэх гээд бодит болох гээд ингээд бас зүтгээд байгаа юм биш үү гэдэг талаас нь ярьлаа. Яг хөдөөний амьдрал, хотын амьдрал гэдэг дээр би сүүлийн асуулгуудыг хоёрын дунд хүргэе л та. Мэдээж яг хөдөөний амьдралыг сонгомоор байгаа боловч хамгийн том асуудлууд юу вэ те? Хотын амьдралыг сонгохыг хүсээд байгаа боловч хөдөөний амьдрал яагаад надад ингэж цухалзаад байгаа вэ гэвэл ийм асуудалтай учраас гэдэг юм уу те? Хамгийн байгаа газрынхаа асуудлыг тэгээ очих гэхлээр бас ямар асуудалтай байгаа вэ гэдгээ
Тий. Хамгийн том асуудал бол миний бодлоор бол хүүхдийн боловсролын асуудал. Нэг хөдөө гарахаар Монголд одоохондоо нэг home schooling гэдэг түрүүний хэлдэг арга маань хуулиараа хэрэгжээг байгаа юм байлээ. Тэгэхээр манай хүүхдүүд хэрвээ home school хийх юм бол шууд албан ёсоор улсын бүртгэлд яаж бүртгэх вэ гэхээр одоо нийтийн боловсрол эзэмшээгүй гэдэг тийм бүртгэл явах юм бэл. Тэгэхээр айгүй аюултай болчиход байгаа байхгүй. Айгүй төвхтэй болчиход байгаа байхгүй. Нэг хоёрдугаарт нь мэдээж нэг өртгийн асуудал л да. Нэг анхны гарааны хөрөнгө нь айгүй их мөнгө шаардаад байгаа учраас айгүй төвхтэй болчиход байгаа. Нэг хоёр дахь хотод байхад байгаа хамгийн том асуудал бол нөгөө стресс шүү дээ. Нөгөө стресс. Тэгээд нэг бүх юм нийтих гэдэг утгаараа болсон чинь нөгөө хувийн орон зай айгүй багтаа. Энэ нь өөрөө стресс болоод байна. Тэгээд нөгөө хотын угаасаа нөгөө дагалдах юмнууд нь энэ л дээ яхаарах байхгүй. Тэгэхээр энийг хүлээмжширч чадахгүй байгаа учраас бид нар хөдөө гарахынсан гэдэг нэг юм бяцхан мөрөөдөл болондоо шидчихэл байгаад байна. Тэчээд яваад байна. Гэтэ чадахгүй байгаад байна тийм. Чадахгүй. Яг надад бол юм байгаа. Одоо нэг амьдралын эдийн засгийн хэм хэмжээнээс болж байгаа байхгүй. Жишээ нь хотод болохоор би амьдрахдаа маш их нэг орон нутагт амьдарч байхаа бодох юм бол араа илүү их орлого олж чадж байгаа. Санхүүгийн хувьд бол тий. Тэгдэг. Орлого олж чадж байгаа боловч нөгөө талаа зарлага нь маш их байгаа байхгүй. Дүндээ дүн. Тий, дүндээ дүн болж байгаа. Гэхдээ эндээс маш их юм суралцж байгаа. Хажууд нь тодорхой хэмжээний юм хадгаламж үүсгээд ингээд юугаа явж байгаа. Тэгээд ийм одоо тэр санхүү эдийн засгаа нэлээд жоохон юу болгож байгаад тэр хөдлөх хөрөнгөтэй болоод орон нутг руу ер нь бол очино л гэж бодоод байгаа. Орон нутагт очиод ямар нэгэн бизнес эхлүүлэх ч юм уу те. Яг одоо ингээ хотод байжгаад нутг руугаа очингууд яг ийм хийх боломжтой байна гэх боломжуудыг аягүй олж харддаг юм билээ ер нь бол. Би тэндээ сэлгүүд их зүгээр юм байна те. Тэндээ ингээ байгаад байсан чи би юу ч олж чадахгүйсэн бохгүй юу. Тэгээд баг ажил хийгээд байгаа юм уу хийхгүй байгаа юм уу зүгээр нэг эмээгэндээ очиж нэг хоол идэл те өвөөгөндөө очиж нэг цай уугаал те. Тэгээ хадам аавындээ очиж нэг те ундаа уугаад юу гэдгийг одоо ингээл амьдрал яваад байсан. Яг өөрийгөө сорж байгаа цаг үе гэж би болж. Одоо хотод орж 3 жил болчихлоо шүү дээ. Тодорхой цаг хугацаанд байх хэрэгтэй байна. Ядаж нэг 5 жил 10 жил те ингээ байгаас бас юм сурч би түнд хэлсэн шүү дээ. Яг орон нутагт амьдарч байгаа чинь сошиалар ямар нэгэн мэдээллийг аваад ингээ чадвар төгжиж болох ч гэсэн гэхдээ яг тийм чадвартай хүмүүсийн хажууд байгаад нөлөөг нь авч сурна гэдэг бас өөр юм байлээ л гэсэн үг байхгүй. Тэгэхээр би илүү хөгжихийн тулд хотод байгаад байна одоо. Тэгэхээр би хөгжил минь араа болоогүй байгаа учраас шууд одоо хөдөөрөө нөөж чадахгүй байна л гэсэн. Зөв. Тэгвэл хиний очроогийн хувьд бол яг хүүхдүүдийн боловсралаас илүү өөр боловсрал хамаагүй байхгүй. Боловсрал бол орон нутагт ч гэсэн одоо ингээд манай ихнэр ч өөрөө багш хүн шүү дээ. Хотын сургуулийн боловсрал орон нутгийн сургуулийн боловсрал ялгаагүй. Тэр дундаа орон нутгийн сургуулийн боловсрал зааж байгаа багш нарын чадвар бүр илүү сайн байна. Бүр илүү сайн байна. Тэгэхээр орон нутагт амьдарч байгаа хүүхдүүд олимпиад эдэртэй дээгүүр 800 оноо мөн авч маш олон байгаа. Тэгэхээр хүүхдийн боловсролын асуудал бол одоо тэнд бол хамаагүй болчихж байгаа. Гол гэж би хараад байна. Гол асуудал нь яг санхүүгийн суурьнд гэж харагдаж байна. Санхүүгийн суурь тухайн аав ээжийнх нь одоо илүү их чадамж хөгжих чадвар залуу гэр бүл шүү дээ энэ чинь бас тий. Тэндээс шалтгаалж. Миний хувьд л тийм байгаа. Ойлголоо залуучуудаа. Ойлгосон бол болоо доо. Сайхан мөрөөдлөөрөө би чамайг түрүүнээс ойлгохгүй суугаад байл гэж бод ингээ хоёрдоо шин. Хоёрыг л яг сонсоод авахгүй юу? Сонсоод исэн үү? Сонсоод яг юу байвал зүгээр юм бол, яавал зүгээр юм бол, яаж байгаа юм бол, ямар сонголтыг хийгээд, яагаад энэ сонголтыг хийж байгаа юм болоо гэдэг бодлуудыг л би ингээд өөртөө тийш авах гэдэг шүү дээ. Тэгээ түрүүн нэвтрүүлэг эхлэхээс өмнө хэлжсэн. Хотын амьдрал уу, хөдөөний амьдрал уу гэж санал асуулга явж байгаа. Том өрөөнд маань дандаа санал асуулга явдаг. Тэгээ энэ өдрийн асуулт ч гэсэндээ хотын амьдрал уу, хөдөөний амьдрал уу гэдэг дээр хот хөдөө гэдэг санал асуулга явж байгаа байхгүй. Яг одоогийн байдлаар 70% нь хот 30% нь хөдөө гэдэг санал асуулгын дүн гараад байна. Тэгээд би бас төгсгөлд нь дүнгээ хэлнэ гэжсэн шүү дээ. Би одоо яг ингээд дүнгээ хэлэхэд олвол би бас хотыг сонгох юм байна. Чиний бас ажил мэргэжлийн онцлог бас байна тий. Тийм, ажил мэргэжлийн онцлогоос болоод ер нь яг хотыг сонгох юм байна. Тэгээд харин миний бас ажил мэргэжлийн онцлог байгаа. Хөдөө орон нутгийг сонголоо гэж бодоход хүн амын тооноос шалтгаалаад ч гэдэм үү те. Тэгээд дээрэс нь эн чинь зөвхөн ингээд бичлэг тавиад ч гэдэм үү яг нэг тэр тухайн түрүүн очроогийн хэлжсэн хүн амаасаа шалтгааллахгүйгээр хөгжил дэвшил хаан л хаан хүнээсээ шалтгааж явж болдог штэ гэдэг бол миний мэрэгжил чинь хүнтэй тулж харцдаг учраас яах аргагүй ингээд нэг төвдөө байх ёстой юм байна гэдгээл хоёр яриа ажил мэргэжлийн онцлогоос хамаарч одоо хэсэггүй хугацаанд хотод ирж хөгжиж мөгжижүүл болох байхгүй. Одоо залуу хүмүүст би ялангуяа урлаг уран сайхан за тэгэл одоо бизнес хийх гээд байгаа хүмүүст ялангуяа ядаж хотод нэг
цөөхөн Ирээд жил ч үзээч гэсэн ээ. ирээд залуучууд ирээд жоох ингээд юм харах хэвээр зүгээр Шүүсээ сошиалоор ингээд сонсож нөлөө авахаас илүү тэр хүмүүсийн хажууд ирээд бас ингээд суралцах нь илүү гүн суулгаж авдаг юм байна Тийм өөртөө байна. шингээж авдаг. Хэрвээ манай хүүхдүүд бага байсан бол би бас хөдөг сонгоод хэдэн жил амьдраад ирэхэд буруутахгүй болоо гэдэг мэдрэмж бас төрсөн. Бас их сони юм сурна тий. Хүүхдүүд бага байгаа нөхцөлд одоо жишээлх юм бол стажийн нөө цэвэр агаар ингээ байгальтайгаа ингээ дасан зогцох ахуйн амьдралаа ингэж яахт нь хүүхдүүдээ бага байхад нь явбал надад бас илүү зүгээр юм болоо гэдэг мэдрэмж төрсөн. Ягаад гэвэл тэр хугацаанд нь би бас амралттай байгаа шүү дээ Тий. За ингээд энд хүрээд өнөөдрийн том өрөө өндөрлөж байна. Бидний өнөөдөр том өрөөнд ярьсан сэдвийг та ч гэсэндээ том өрөөндөө ярих байх гэдэгт итгэлтэй. Заавал яриарай. Радиогийн 1-р студид байх том өрөөнд Эрка очроо. Заяа найруулагч Мизу ажиллаа. Бидэнтэй хамт байсан сонсогч танд баярлалаа. Маргааш яг энэ цагтаа уулзлаа. Түр баяртай. Баяр таа өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Сони юм бэ. За хэлж мэдэхгүй юм байна. Наа чин болж штэ. За эсвэл би л авилж мэдэхгүй шүү. Тимэти нэрэ тийм те. Ямар ч чөлөөтэй өрнөх газар бол том өрөө. Гэр бүлийн радиогийн том өрөөнд цуглацгаая.